Их хорон хаанаас эхэлдэг вэ? Эцэн Чингисийн тол байгаас ихний хэлийн баг нь хүртэл их хорон минь бий. Тийм ээ, магадгүй их хорнон гэсэн зүрх эгнэхд цээжин дэнцэглох энэ Монголын өхд өвгүүдийн эгэл бур зүрхэнд их хорон минь бий гэж бат тай бодож бас найддаг. Эрх чөлөө тус хард өгтөн Лонгвин Серегагнич халуун амбуленцусан өргөж өвгдийн үлдээсэн газар шруу ард түмнийхэн ин хамгалан сахин хамгаалж эх орны хон ирээдүй хойчийг залан жолоодхоор эрдэм номонд шамдаж байгаа залуус вид эх орны хон нэгэн амь. Үн төрлөхний дэвшилтэй хөл нийлүүлэн алхах хүсэл зорилго тэмүүлэл дүүрэн Монгол хүмбэр эх орны нэгэн амь. Дург тусгаар улсынхан түгийн бүхэлгэлгүй ман дуулж, тулгын бүхэлгэлгүй бадрааж, төмөн олны хон төлөө төрдөн үнэн ч зүтгэж байгаа энэ цагийн энхи мана эх орны минь нэгэн ана. Алтай тапан богдоос Монгол шарын даваа, оробог гашууны бур толгоогоос миний гин их тал, уудам их нутаг миний харин эгэл Монгол хүмбэрийн зүрхэн дэн цоколох халуун амь билээ.